За намтай хэрэгшээний асуултанд хариулъя. Тэгэхээр энэ урт хугацааны бодлогын баримт бичгүүл түрүүн бямц цагтаар хэлсэн. Богийн дунд урт хугацааны бодлогын баримт бичгүүд байна гэдэг. Дунд хугацааны бодлогын баримт бичгүүд бол таны ярьж байгаачлан орон нутаг харьяалагдах бодлогын баримт бичгүүд байна. Тэгээ өмнө нь бол таны бас зарим шүүмжил бол үнэн. Үнэхээр орон нутгийн бодлого дээд түвшний бодлого хоёр бол уялдахгүй явсаар өдөөрсөн. Одоо бодит амьдрал бол харуулж байгаа. Тийм учраас 13-оноос эхлээд орон нутгийн хөгжлийн сан бий болсноор бол бас сум орон нутгууд бодлого төлөвлөлт хийдик болсон шүү дээ. Тэгэхээр энэ бол нэг дэвшил. Одоо бол бид нэр урд өмнө бол бодлого төлөвлөлтийн хууль байхгүйсэн учраас салбар болгон өөрсдийн бодлогын баримтчгуудыг гаргаж, аймаг болгон өөрийн гэсэн бодлогын баримтчгуудыг гаргаж, энэ бүгд нь хоорондоо уялдаа холбоогүй явж ирсэн. Одоо бодлого төлөвлөлтийн хуультай болсон учраас энэ хуулиндаа захирагдаж бид нэр хөгжлийн урт хугацааны бодлого төлөвлөлтийн одоо бодлогын баримтчгийг гаргаж. Энэ бол урт дунд одоо баг хугацаанд гэсэнгэ. Энэ чиглэлийн дагуу л одоо энэний гол үзэл баримтлаа болгож одоо үйл ажиллагаагаа цэгцэл явах ийм зорилгоор энэ бодлогын баримтчгийг оруулж ирж байгаа. Хоёрдугаарт би түрүүн бас лүндэ гишүүн асууж ийсэн социализмын үе шиг нэг төлөвлөлт болох гэдэг юм. Тэгээ бивэл тэгж ойлгохгүй байгаа. Яг үнэндээ бол энэ бол бидний хүрэх зорилго бол мөн Монгол улсын хэмжээнд тавигдж байгаа урт хугацааны бодлогын баримт бичиг мөн тэгтээ улс төрийн намууд өөрсдийнхөө үзэл бодол онлын хувьд явах арга замууд нь бол харилцан адилгүй өөр өөр байгаа байхаа гэж ингэж байна. Тийм учраас бол энэ бол нэг нэгдмэл зангилагдсан нэг асуудалд орохгүй байхаа л гэж ингэж байна. Тийм учраас ер нь бол ийм л чиглэлээр ажилласан гэж ингэж одоо ажлын эсвэл ажилласан. Тэгэхээр бол түрүүн бас тэр дунд орлоготой өрхийн амьдралыг сайжруулах асуудал бол бас яригдаад байна л да. Тэгээд энэ дээр бол бас хариулт өгөхэд бол одоогийн байдлаар бол 11 оноос 15 оны харьцааг харахад бол баг орлоготой иргэдийн оо хөвбөл буурсан байна. Дунд орлоготой иргэдийн хөвбөл өссөн байна. А бүр дээд хэмжээний өндөр орлоготой иргэдийн хөвбөл тогтвортой байдал байна. Яг л ийм дүр төрхөл судалгаагаар харагдаж байна. Энэ бол эдийн засгийн судалгаа, эрдэм шинжилгээний хүрээлэнгийн судалгаагаарч харагдж байна. Өрхөт учрах инфляцийн дарамт гэсэн ийм судалгааны ажлын чиглэлээрч харагдаж байгаа. Тэгэхээр бол цаашдаа бол энэ бодлогын баримт бичгээ дагаад энэ бодлого төлөвлөлтийн хуультайгаа уяад энэ асуудлуудаа шийдэл явах юм бол бидний яриад идэгчлэн дундаж орлоготой өрхийн амьдралуудыг одоо дундаж орлогоо дундаж бизнес одоо бий болгох арга замууд маань тодорхой болж байна л гэж ингэж үзэж байгаа. Статистикийн хувьд бол бивэл статистикийн одоо үндэсний статистикийн газраас гаргаж байгаа тоорымтыг бол үнэн гэж ойлгож явдаг. Ягаад гэвэл тэдний хийж байгаа аргачлал бол олон улсын аргачлалаар гаргадаг. А бид нар бол тэр аргачлалыг нь намууд өөр өөрсдийнхөө өнцгөөс тайлбарладаг болохоос нэг аргачлал Монгол улсад хэрэгжээд нилээд удаж байгаа.